Мал аж ахуйн үйлчлэлтийн байдал аймаг сумдын өвс тэжээлийн аюулгүй нөөцөнд хадгалагдаж буй өвсний зарцуулалтын талаар 2016 оны 12 дуусар 27-ны өдөр аймагын үйлдвэрлэлд дэд бүтэц хөрөнгө оруулалт харилцан орлогчдоор Гамбол төвтэй ажлын комисс суралцсан байна. Хурдлаар аюулгүй нөөцөнд 2 жил хадгалагдаж буй 100 тонн өвсийг малчит мал бүхий иргэдэд тодорхой үнээр борлуулахар болжээ. Өнөөдрийн зах зээлийн үнээр нэг бодол өвс 6000-аас 8000 төгрөг байхад хуучин үндсэн өвсөө нэг бодлыг 3500 төгрөгөөр борлуулахар болсон байна. Ер нь бол бас хөдөө сумдаар үйлчлэх өндөр чинь ялангуяа орхон шарын гол сумдаар малчид хэдийгээр өөрсдөө өвс адлан сайн авсан ч гэсэн бас нэмэлт одоо өвс тэжээл шаардлагатай гэдэг хүсэл тавьж байгаа. Тэгээд зах зээл дээр бол нэг бодол өвс 5000-аас 7000 төгрөгийн үнэтэй байна. За аймаг бол 2014-2016 онд 100 тонн өвс нөөцлсөн. Тэгээд энэ нөөц өвсөө одоо ингээд цаг үеийн дараалал гаргаж байгаа. Тэгээд комиссийн хурлаар бол 3500-ыг бодол өвсийг үнэлгээ хийж байгаа. Тэгэхээр зөвлөлтийн саманд ингээд улсын нөөцийн газрын хэрэгээ хадгалуулсан шаардлага хангаж байгаа үс байгаа. Тэгээ энэ үсөө бол одоо сумдууд нь хуваарилсан байгаа. Нэг малынхын тоогоор. Тэгээ сумдууд байна өнөөдөр эсвэл ингээд хуваартай үс авч байна. Тэгэхээр одоо юуг анхаарах вэ гэхээр малчин өрхөд мал өхөө өрхөд өвс одоо шаардлагатай бол багийн дарга сумын даргатай уулзаад мөнгөний төв шагаад гэтан зав авчираад тэгээ шууд нөөц төрөөс нь өөрсдөө тээвэр хэрэгсэл шууд авчих юм боломж үүрдэг. Дархуул аймгийн хэмжээнд 2016 оны мал тооллогын дүнгээр 323,680 толгой мал тоологдсон нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 35,317 толгой мал буюу 12.2% өссөн байна. Нийт тоологдсон малын 319,400 толгой нь буюу 98.7% амьны мал эзлэж байна. За манай Дархуул аймгийн хувьд бол энэ жил жилийн мал тоолоор 323,000 мал олгдсон байгаа. Өмнөх жилийнхээс 34.7 тоогоор өссөн. Өөрөөр хэлбэл 12.1% өссөн байна гэсэн үг. Тэгэхээр зэрэг аймгийн хэмжээнд нийтдээ 27 шилжүүлэх юм бол 650,000 толгой мал өвлжж байна гэсэн үг. За ерөнхийдөө ойрын өдрүүдэд яг хэв зур цагаар хавд бол харсан гоос гайгүй. Тэгтээ 1-р сарын хавд бол бас зарим газраар хүүтрэх цас нэмжээр авах ийм одоо прогноз байна. Тэгээ бид нар аймгийн үйлчлэлтийн хөдөлгөл ажлыг хангах аймгийн комиссийн хувьд бол тодорхой шийдлүүд гаргаад өмнөх жилийн одоо нөөцсөн хуучин өвсийг бас шаардлагатай мал өхөн иргэдтэй олгоё гэдэг юм шийдвэр гараад өнөөдрөөс олгож эхэлж байгаамаа. За одоогийн байдлаар Дархан сумын 3 дугаар багийнхан ирээд одоо авчийн за маргааш нөгөөдөр ингээд дараагийн сумдууд хоёрын дагуу энэ өвсийг тодорхой үнээр олгох болно. Аймгийн аюулгүй нөөцөнд бэлтгэгдсэн 21.4 тонн малын тэжээл өгөөц чанаг компани агуулгад хадгалагдаж байна. Үүнээс үндсэн 100 тонн өвсийг 3500 төгрөгөөр борлуулахар боллоо. Дархан сумд 20 тонн буюу 1000 бодол өвсийг 1-р сарын 7-8-9-ний өдрүүдэд, Хонгор сумд 32 тонн буюу 1600 бодол өвсийг 1-р сарын 7-8-9-ний өдрүүдэд, Шарын гол сумд 20 тонн буюу 1000 бодол өвсийг 1-р сарын 10-11-12-ний өдрүүдэд, Орхон сумд 20 тон буюу 1000 бодол өвсийг 1-р сарын 10-11-12-ны өдрүүдэд багтаан сумдуудад хуваарлан борлуулах ажээ. Борлуулсан өвсний төлбөрийг Дархан хөдөө аж ахуйн газар Төрийн сан банк 19-19401 тоот дансанд төвлөрүүлж 2017-2018 оны өвс тэжээлийн аюулгүй нөөц бүрдүүлэхээр болжээ. Би Дархан сумд 3-р багт амьдардаг Отхон Баатар гэдэг хүн байна. Тэгэхээр нөөцийн сангаас одоо өнцсөн өвсийг бас хямдралтай өнөр борлуулж энэ тал дээр таарын явах ус гэдэг. Энэ тал дээр бол ер нь сэтгэл санаа өндөр л байгаа шүү дээ бас. Энэ өвс мөс энэ цас ихтэй энэ зодтой үед бас хямдралтай өгч байгаа нь баярлж байгаа. Манайх ч дөрв малчин баг шүү дээ. Малчин баг. За өвсний нөөцийн өвсийг одоо судалдаалж гэдэг мэдээлэл таханаас авба. Багийн дарга ярьсан. Багийн дарга яриад тэгэл ирчихэ. Ер нь юмыг яаж мэдхгүй хүндэрж магадгүй л өвс авчих шүү дээ. Юу урт өвөл болно гэж хэлээд байгаа юм. Тэр хавийнхаа хүмүүстэй нийлээл бүгд энэ 70 бодол өвс ачна. Манайх ч нөгөө цагаан үнэний пэрм гэдэг шүү дээ. Тэнтлөөд тий. Цаашид өвс тэжээлийн агуулах сарвчийг өөрийн хөрөнгөөр барьж байгуулах зайлшгүй шаардлага байгаа. Тиймээс улсын нөөцийн салбарын эзэмшлийн газраас тодорхой хэсэг газарт аймаг сумдын өвс тэжээлийн нөөцийг хадгалах агуулах сарвч барих газрын асуудлыг шийдвэрлүүлэхээр шатар сайд болон онцгой байдлын ерхий газарт тус тус албан бичиг хүргэж асуудлыг шийдвэрлүүлэхээр төлөвлөж байгаа юм байна.